Хэрвээ та согтуугаар машин жолоодсон тохиолдолд нэг жилийн хугацаагаар таны эрхийг хасах, 400 мянган төгрөгөөр таныг торгох ялтай. За, харин эрхээ хасуулсан байх үедээ дахин согтуугаар машин жолоодсон тохиолдолд 3 жил хүртэлх хугацаагаар хорих, 14 сая төгрөг хүртэлх төгрөгөөр торгох ялтай. За, энэ үед осол хийвэл бүр ч илүү их ялтай гэсэн үг. Харин энэ бүхнээс урьдчилан сэргийлэх нэг арга байна. Энэ бол өөрөө дуудлагын жолооч дуудах. Дуудлагын жолоочийг та магадгүй хаа хамаагүй таних танихгүй газраас, мэдэх мэдэхгүй газраас дуудвал танд өөрт чинь эрсдэл үүснэ. Эд зүйлээ алдана, танаас илүү мөнгө төгрөг нэхнэ гэх асуудлууд үүсдэг. За, сүүлд Аба Mongolia аппликейшн гарч ирсэн. За, энэ нь өөрөө такси, тээвэр, хүргэлт, дуудлагын жолооч үйлчилгээтэй. Хамгийн гол нь энэ үйлчилгээ өөрөө найдвартай, аюулгүй, баталгаатай байна. За, ийм учраас та бүхэн архитан согтуурах ундаа хэрэглэсэн үедээ Аба Mongolia аппликейшнээр дуудлагын жолооч дуудаж үйлчлүүлээрэй гэж та бүхэнд хэлмээр.